Сая одоо үсээ засуулсан. Клеопатра шиг болгоо ич үгүй юу? Цэзрийн авгай шиг болгоо ичих юм. Сая нэг үсчигээс гараад ирсэн чинь яана муми явж байна, муми явж байна гэд би бүр бодлоо. Чи тэр би ямар бие маарлаар ороод чинь явж байгаа юм шүү дээ чинь. Айгуу бол Клеопатраг нь хэлж чадахгүй байсан юм байлгүй. Маргааш гадаад явах гээд байгаа юм. Зориу дээр ингэ чолк молко зүүн харагдчих байгаа байхгүй. Гадаадынхаа ямар аймар монгол хүүхэн бэ. Охиндоо бас нэг хөөрхөн хөөхөлтэй хийлгэчихлээ. Ам ам нь хөөрхөн хөдлөх юм аа. Ёстой нэг хөөрхөн сайн байцгаана уу хүүхдүүдээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг мэндчилье. Яасан цод цод хийсэн хүү вэ? Энэ хөөрхөн хүүгээс чинь нэг юм асуучихдаг юм билүү? Энэ хорвоогийн хамгийн үзэсгэлэнтэй эмэгтэйг хэлж өгөөч. Та биш яана. Ингэхгүй дээ. Та биш. Ээжээ. Хүй миний Юу хийж байгаа? Сайн уу? Хийлгэсэн юм уу? Ээж нь охиндоо хийлгэчихлээ. Баярлалаа ээжээ. Хөөрхөн болсон байгаа биз? Хөөрхөн байна. Миний охин маргааш урлагийнхаа үзлэгт лав түрүүлнэ. Ээжээ намайг урлагийн үзлэгт оруулахаа больсон. Хэн? Багш. Яалаа гэж. Нөгөө эмээгийн зааж өгсөн шүлгийг уншсан чинь шоолоод ах юм намайг. Шөнөжингөө л эмээтэйгээ эмээгээ ч унтуулахгүй бэлдээ биз. Харин тийм. Аль сонсох юм? Юу гэж байгаа юм? Бямба бямба квэркэндээ бямбгаар тоглох гоёхон дээ. Хөөе юу вэ? Яасан юм? Баг бямба вахт яадгийг. Эмээ зааж өгсөн шүү. Яана эмээ нөгөө баруун аймгийн аялгаар заагаад өгөхгүй юу? Бямба бямба вахт яавд чи. Бөмбөг бөмбөг хөөрхөндөө бөмбөгөөр тоглох гоёхондоо. Эмээгээ тэгэхээр эмээдээ битгий уурлаарай. Эмээ настай хүн гомдсон шүү. Эмээгээ асуухаар нь бямбаг бямбаг багшийгаа асуухаар бөмбөг бөмбөг. За. Ээж нь бас яг чиний насан дээр сургуулийн урлагийн эзлэгт ороод заал дөрвөн хүүхдүүдийн нүдийг орой дээр нь гаргаж ил. Ямар шүлэг? Миний хэн цурга уншина гэдэг тэгэхээр Ариуна гэж би чи гарч ирээд Минаа хэн цурга мэгнаа хазан зурлаа мянган конь дундаас гэл. Хүүхдүүд юу вэ юу вэ гэж тэгээ ээжээрээ уншуулчих заалгачихгүй юу. Энэ Монгол улсад чинь аягүй олон ястангууд үндэстэнгүүд байдаг байхгүй юу? Казак, бурят, дөрвөд, урианхай зөндөө. Ойлголоо ээжээ. Тэдний буруу гэж юу байх вэ? Миний охин ээж хоёрыг гадаад нэг 7 хоноод иртэл эмээгэндээ байх шүү. За. За. Зориг ах нь хүргээд өгнө. За ээжээ. За манай орцгоогоор охоо. За оръё. Ой за та байна уу? Ямар ч ганц. За сайн уу? За сайн уу? За сайн уу? Сайн уу? За сайн уу? Азтай залуучууд бүсгүй чийч. Яасан? Яасан? Захирал хэлж байна. Маргааш байгууллагаараа Аа. амралтанд явна. Оо. Хаашаа явах вэ? Чи таал. Яна жилийн өмнө ирээ яваад ирээд очиж шоп мопыг солиоруулсан штэ ирээ явъя ирээ гоё штэ. Юу ирээ орж доош орох юм. Тий. Амар. Үл олооч хэдүүлээ манжуур яваа булан болгоо солиороод ирлээ. Манжуур цаашаа. Амралт гэдэг чинь амралт чинь Монголд байдаг юм уу? Гадаад бол гадагшаа явна шүү дээ. Амралт гэдэг ах чинь тий. Амралтанд явах юм уу? Ямар гоё юм бэ? Хаашаа гэж бодож байна? А Туул голын эгч дээр магш харах юм уу? Ямар энийг энийг туул дээр аваач нэг боодолд орхичих гэсэн. Хаашаа явах вэ? Хол хол сэтгээж. Оо өсөө хол явах юм уу? Ямар гоё юм бэ? Ямар гоё хол явах юм бэ шүү дээ. Зүүн голын ирэг дээр магш харах уу? Яана чамд хорхог боодгоноос өөр өшөө хол. А бүр хол уу? Тий. Хорхогноос өөр юм уу? Тий. Аа тэгвэл аа ямар гоё юм бэ? Хөвсгөл талаар ирэг дээр санган цааш харъя. Юу вэ? Орхиж явна шүү. За. Халуун орон. Аа. Далайн эрэг. Хөө за. Элсэн пляж, наран шарлаг, Невида арал. Невида гэж хаана байдаг юм? Хөвсгөлөөс хол байх. За бараг тийм. Хэзээ явах юм бэ? Маргааш билетүүд бүгд бичигдсэн. Өглөө 8 цагт буян тухайгийн онгоцны буудалд. Ямар гоё юм. Ой ой. Юу тэр Невида арал дээр чи магшааж болох уу? За тэнэгтээд гараа чи. Өөр нимгэн гоё хувцас хунар авч яваар бидний горхогны чулуу авчаарай. Яа тийм яаж тэр 10-ыг аваа явчихнаа хөө. Энэ магадгүй хүн шүү. Нэг л их уусан, идсэн, жаргасан. Би мөр захиралтай их баярлалаа тагаш. Миний муу ханыг цуг авч явна. Ханиа за. За сонсвоо хамт авч явах нь байж тээ чинь. Одоо бурхныгаа авч хаяад захирлынхаа зургийг тавь. Ёстой тэг хань минь. Ерөөсөө нэг байгууллагын хоёр хүнийг эхнэр нөхөр хоёрыг хоёуланг гин аа. Үлдээгээд явж болно шүү. Болно шүү дээ. Нэг нь ээлжтэй яв гэж болно шүү дээ бас аа. Миний хайрыг аягүй магтчихлээ. Ариун тулд энэ байгууллагын бүх л хүнд хүчээр ажлыг муу бүхэн юм хийж гэж байгаа шүү дээ. Ямар сайндаа манай байгууллага намайг Парисын дарихийн сүмийн нөгөө галимутатай зүүрлэж ш намайг чинь. Галимута. Тий. Тэгвэл намайг юу гэж байна? Эсмералда. Эсмералда багадаа чамд дулаа. Ёстой гоё. Гол нь захирал тэгсэн шүү. Чамайг хүүхнүүдээ дагаад намайг эрчүүдээ дагаад яваарай гэсэн. Тэгэхээр ямар ч гэсэн хоёулаа тэгээд нэг ажиллаа хоёулаа нэг хувь ажиллаа. Захирлын яг хэлснээр би бас эднээсээ бас арай ах хичээн. Тэгэлгүй яах. Яна. Нүшээ яасан газар вэ? Нүшээ юу ирээ бэ? Ирээ цаашаадгүй ёо. Ёо, одоо на Ирэнэ болиоч дээ Оги. Үгүй би гадагшаа гарсан Ирэн гарч үзсэн байхгүй юу? Тэгээ гадаад тэгэхээр Ирэнээс зүйлээд чи юу ирээдхүү? Тэгэхээр залуучуудыг харсан уу? Харсан. Би хаан яасан юм бэ? Зүгээр л нэдрүүлгээ, нэдрүүлэх. Намайг өчигдөр нэг залуу эргүүлээ. Нэг хөөрхөн эхлээд юм ярьж байгаад эргээ харсан чинь манай хэд гэж нэг юм элдэд хөлн чигсээ гэсэн дээрээ гараад өцөө намт сууж байгаа манай гурав. Хүү. Ямар гоё хувцас өмссөн. Та одоо юу шинэ жил орсон юм шиг хүрээд ирсэн бэ? Хэн мэддэг боёо ах daaran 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 зузаан яв зузаан яв гэд. Яана хүүшээ. Тэр өрөөнд байсан гудам гутал арай таных юм биш үстэй. Миний шүү дээ. Хүүш яг ч. Үгүй тэр лоодчихсон уу? Миний. Гэхдээ энэ ингэдэг энэ халуун оронд чинь дээшээ доош хөлөрөхөөр жин гэдэг өвчин авдаг гэж. Оройн гудам гутлаа өмсөөд яваад байгаа шүү би чи. Яана. Гүү. Гүү. Аюу гоё мэдээтэй. Өнөөдөр энэ арабын баян шайх өөрийнхөө хувийн усан онгоцон дээр хүүхнүүдийн парти хийх гэж байна. За. 5000 долларын такстай. Тэгээ яах юм мөнгө байхгүй шүү дээ. Биш ээ, хүүхнүүдэд үнэгүй гэж. Манайхан хайчсан бэ? Оо та нар чи казино хэлсэн санаа хэлээд байсан. Тийм ээ. Тэр дими казино гэдэг чинь ерөөс хүний мөнгийг аваад хов хоосон болгоод гаргадаг газар баг. Тэгдэг юм аа ямар балаа яах юм? Одоо тэгээ яах юм? 100 доллар аваад үлдсэн бол аятай юу одоо тэгээд. Яс Байхгүй энэ эдгээр чинь тэгэл хамаг мөнгөө тавиад туусан тэгээд байхгүй алдчихлаа. Надыг муушкаар хожихгүй байж та нар казино хожино гэж юу яриад байгаа юм? Аа. Хохин. Та нар хожигдсон учраас буудалдаа унч. За. Бид гурав партид орлоо. Юу парти? 5000 долларын такстай бид гуравт үнэгүй хүүхнүүд, дан хүүхнүүдийн шоу. Шоу харахгүй юу? Урилга нь энэ баян шейхийнх нэр нь хараа. Айгуу гот. Өф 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 өф. Одоос өф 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 гэнэ. Баян хүн чинь ийм Чи бид аваа явчих за яах вэ? Дандаа хүүхнүүд. Тэр онгоцон дээр болно явна. Юу гэж байгаа юм бэ? Хой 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 хой. Э та нар хойш. Оо, ханилж бол нөхрөө халирч бол мөрөө юм хөгийн юм бэ. Би хэлсэн шүү дээ. 100 доллар аваад үлдсэн бол одоо эдгээр царай алдахгүй. Тэгээ сайхан голын эрэг дээр сайхан аа нэг ПМ уусан шиг байж далайн эрэг дээр байж хэрэгтэй байсан. Одоо яах юм бэ? Одоо яах вэ? Одоо хөөе тэгтээ нэг мэргэн санаа. За ямар санаа байна? Онгоц руу очие оръё. Я тэр нөгөө нэг юм ингээд дадсан нөгөө нэг зангуу байдаг шүү дээ. Тэнцтэй. Тэр зангуугаар нь дээшээ сайхан авираар дадагдаад яваад очие. За болоо. Арабын шаах юм бол зөндөө хамгаалалттай байгаа тэр чинь. Бас нэрээ тийм ээ. Ой, дахиад мэргэн санаа. За санаа. За ёстой гоё байлаа. Ингэж хэдүүлээ хүүхнүүдэд зориулсан гэсэн чи. Хүүхнүүдийг хувцаснаас өмсөөд нэг эмэгтэйлэг болоод яваад очие. Яа тий тэгэл тэр сайхан гоё бүсгүйчүүд тэр цаанаа байдаг юм бол. Хэдүүлээ сайхан идэж ууж байгаа да. За бидний нүрээ дараа ийм дандаа жоох хүүхч иччих. Ямар амаатай тэгэл очие л доо. За зүгээр зөв идэж уугаад гарын хэдүүлээ. Явцгаа. Явъя. Явъя. Яана. Ямар гоё газар вэ? Охидуудаа бүжиглээрэй. Яана. Яагаад байгаа юм бэ? Гэдэс чинь өвдөд байгаа юм уу? Бүжиглэж байна. Хүүшээ ингэж бүжиглээд байхдаа яг гэдэс чинь өвдөж байгаа юм шиг ёо. Энэ чинь гэдэсний гөрүүлдэх хөдөлгөөний бүжиг байхгүй юу? Яана. Яа тийм бэ? Намайг ямар монгол гэж мэдэх юм биш. Энэ нэг тэнэг хужаа ямар муухай бүжиглэх гэж бодсон. Яана ямар Үгүй за тэр яах вэ? Уух юм аймар үнэтэй юм биш үү? 3000 мөнгө ч авахгүй яах юм? Би данханд юм хийгээд аваад орсон. Хүүшээ гэхдээ охидуудаа надад нэг гоё арга байдаг шүү дээ. Монгол би чи зүгээр таксгүй бааранд ороод ерөөсөө юу захиалахгүй. Тэгээд зүгээр зогсоод үсээ эргүүллээ манарлаа. Юм захиалаад уусан ч манарна толгоогоо эргүүлсэн ч манар. Ашигтай байхгүй. Яана энэ муу юм уу? Мөө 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 зүгээр ор ор. Тийм бэ? Очооч юм маягтай нэгэнтээ ороод ирсэн. Яана. Хамаагүй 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 за. Аа ямар аваад яа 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 яа. Нэг л яваад ороод. Хар бол хамгаалсан юм өчлөө. Одоо идэж уух юм руу очие заяа. За, тэгэхээр өнөөдөр манай Арабын Нэгдсэн Эмират улсаас ирсэн манай Арабын шахын маань төрсөн өдөр болж байна. Энэ төрсөн өдөртэй холбогдуулаад энд хүрэлцэн ирсэн бүсгүйчүүдийн дунд бүжгийн тэмцээн зарлаж байна. Ялагч нь Алтан маань эзэн боллоо. Бүжгийн тэмцээний нэгэн. Юу вэ? За яг адилхан амьдрах гэж явж байгаа шүү. Адилхан явж. Яана ямар байдлаар зүгээр шараа Бүжгэл бүжгэл. Йоо, чамайг харц дуудаад юм шиг боллоо. Ханиа. Яаж яаж тэгэл гурвуулаа яваад ороод ирлээ чи чинь. Яана баригдахгүй лээ. За хай бохоо. За. Би бүжиглээ. Яана яана. Би ичээдэ, би ичээдэ. Үүшээ ямар Ямар байна? За баярлалаа, ингээд өнөөдөр энэхүү манай бүжгийн тэмцээний маань ялагчаар энэхүү энэ сайхан улаан бикинитэй бүсгүй шалгарч баяр хүргэе. Алтан маань эзэн боллоо. Ирээ явсаа би яа. Яана ямар Алдар, алдар. Болоо болоо. Яах вэ, яах вэ, яах вэ? За хуваалцсан шүү, хамт олноороо ирсэн. Оо хөөрхий. Энэ чи голден шоколад биш үү? Йой, тийм байлгүй дээ. Голден шоколад гэж шүү дээ. Их өгдгөө хөдөлгөөд үсээс үсээсний төлөө нэг голдон алдаг өгөөд тахтай яа. Тийм шүү дээ чи. Одоо мэдээж ойлгомжтой шүү дээ чи. Чи Ямар гоё бүжиг. Яач вэ? Чи ногийн энэ чи яаж ардагнаад байгаа? Одоо яач вэ чи? Их бүжиглж бүжиглээ. Яах вэ чи залуу хүүхдүүд сайхан бүжиглэхээр дагаад хөгжлөө шүү дээ. Чи юу сүрч? Чи надыг дэмжиж болдгоо юм. Яасан? Юу яасан гэж. Өчигдөр намайг нэг зураг авахуулъя гэж хахад авахуулахгүй байсан. Үгүй тэгээд хүүхдүүд селфи авахуулъя гэж тэгээд цуг авахуулаа өөр яасан юм? Чи намайг ерөөсөө голлоо шүү дээ. Чи өмнөөс авч өгсөн хувцас хага чи боллоо. Чи намайг тариа муутай тарган дотор дандаа тэгж боддог. Яалаа гэж юм ханыгаа тэгж бодох юм бэ? Би чамайг ёстой хэлчихье за юу. За. Чи ер нь нэг хэлчих. Чи намайг энэ амьдралдаа ер нь кино театрт кино тоглож үзсэн түүх байна уу? Байгаа. За хэл. Тэр энэ хараа ойсог таах гэж байгаа юм шиг хараа. 92 онд ард кино театр Тонголдон гэдэг кино үзсэн хоёулаа. За хэлье шүү харин аа. 25 жилийн өмнө. Тий. Тэр Хонголдоо тоглосон залуу чи одоо тэтгэвэртээ гарсан байна. За яах вэ хань. Чи намайг нэг ресторанд дагуулад орсон удаа байж. За одоо явж нэг хоол унд идээ л ресторанд орж ирсэн шүү дээ. 96 онд 100 дугаар дэлгүүр Солонгон ресторан. Одоо тэр 100 дугаар дэлгүүр чинь зүү гээд бар болцсон байна. За юу. За миний хань битгий ингэж битгий ингэж. Би чамайг чи надыг би шийдсэн. Тэр хүлээн авалтын заал руу норъё хөөе. Би шийдсэн. Юу гэж юм бэ хөөе? За тэгж амиа хорлож болохгүй шүү чи. Одоо би өөрөө чинь Огийн энчи хоёртой орхиод амь хорлох уу те? Чи шийдсэн гэж далаа руу алхах чинь шүү дээ. Юу гэж ойлгох юм наадах. Чи аан гээд ун гээд сонсч. Аа. Би Монголд буунгуутаа Гоо сайхны хагалгаанд орлоо. За тэгж болохгүй ханиа. Би чамаас гуйж юм. Ер нь Орно. Үгүй нөхөр чинь зөвшөөрөөгүй бас болох юм уу? Үгүй дээ ханиа. Байна уу? Гоо сайхны мэс заслын эмнэлэг сонсож байна. Аа цаг байгаа байгаа. За. Уу. Болно. Сайн байна. Нямхан эмчтэй уулзах юм. Хүүшээ найзаа. Аа хэзээ ирсэн бэ чи? Үе. Яач вэ? Ямар атаархмаар юм бэ? Аа энэ үү? Найз нь 7 хоногийн өмнө хийлгэсэн. Танай эмнэлэг юу одоо ингэж хийж гэнэ үү? Тийм шүү дээ би чамд хэлсэн шүү дээ хийлэг гэж. Ямар гоё юм бэ? Би шийдсэн. Тийм үү? Даруй бодод хэлсэн. За. Би яг өөрийнхөө соруулмаар байвал соруулаад өөрийгөө хөрөөдүүлмээр байвал хөрөөдүүл. Яа гэсэн? Сайн Эмч байна уу? байгаа ороод минь найз уулзцаа юу? Би уулзнаа. Намайг орж ирээ. За тэгээ тэгээ. Яана баларсан чи. Яач вэ? Миний өгзөг хүүх хоёр урсчлаа. Чи яаж байгаа урсчих юм бэ? Хүүе. Тэр найзуудтайгаа таванд хоноод өглөө сэрээд харсан чинь арай ийм болчлоо. Өө би чамд хэлсэн штэ. 3 сар гамаа сайн бариа гэж хэлсэн штэ. Манай эмнэлэг бөөм хийж өгсөн болохоос чамд ямар хариу хийгээд өгсөн юм уу? Өгзөг хийж өгсөн болохоос булчин хийгээд өгсөн юм уу? 3 сар гамаа сайн бариад халуун хүйтэн харшруулж болохгүй гэж хэлсэн штэ. Хайран сайхан өгзөг мөөмөг юм чи яагаа вэ? Ороод эмчтэй уулзчих заа юу? Уучлаарай. Нэг юм асуух. Танаас сая. Нэг юм ягаан дайсанцтай бүсгүй орсон уу юу? Аа, мэс тусалд орсон шүү дээ. Юу ч юм бэ? Чи ар гэрээс нөхөр сүүдрэн гэж байна шүү дээ. Чи ар гэрээс нь А өөрөө нөхөр нь үү тий? За юу сүртэй юм? Юу Эхнэр чинь мэс тусалд очих юм бол чамд л гоё юм биш үү? Юу гэсэн үг юм бэ? Чи би бас нөхөр нь байна. Би бас зөвшөөрлөө. Аа, маяг. Хүний амь настай Чи одоо холбоотой. намайг хар л даа. Би өмнө намайг ямар байсан гэж бодсон. Ямар байсан гэж. Мэс тусал хийгээд ийм болсон. Үгүй нэг а яа юу вэ чи? Тэгэхээр эхнэр чинь Энэ чи нөгөө реклам байлгүй дээ чи. За, за, за. Уучлаарай, би хантайгаа уулзах гэдэггүй. За, удахгүй гараад ирнэ. Та нэг дуудаад өгчөөрэй надад. За болоо. За ямар ч юм хантайгаа их баярлалаа. Танайх ямар гоё үйлчилгээтэй вэ? Баярлалаа. Яаж ч байгаа бэ? Йой. Яаж ч байгаа бэ? Ой. Яагаад ичж байгаа бэ? Яаж бэ? Гоё л болсон байгаа үстэй. Зүгээр байсан хүн штэ. Хүүш. Ханиа, хайраа. Юу ханиа вэ? хөөе? 10 жилийн ангийн Алтаа байна хөөе. Танихгүй байгаа юм уу? Алтаа. Ямар сонин газар юм бэ? Дааш нэг харсан царай байсан юм юу? Оо, бо ханы минь нэг мантууны дорож эсгээ ичүүл гэж бодлоо. Юу яриад байдаг юм бэ? За уучлаарай. Гоё болсон байгаа. Яста яста болсон бэ? Наад нь өөр юм цаг авсан тийшээ явахгүй. За, тэгээ тэг. Дараа гоё тухтай тааръя. Тэг. Яг гоё хэвээр л байгаа. Яста янз хэвээрээ л байна хөөе. За. Яана чи одоо юугаа залуулсан юм бэ тэгээ чи. За тэгээд сайхан болж л байгаа юм байна. Эхнэр чинь бэлэн болсон. Бэлэн болсон. Ийм хурдан уу? Хайраа. За болоо. Хайраа. Ямар хурдан. Чи ямар гоё болчихвоо. Чи байна уу? Гайхалтай гоё байна. Бараг гурвын нэг нь болсон юм биш үү? Чамтайгаа уулзах ямар их хүлээ вэ? Одоо гэртээ харья хоёулаа. Юу яриад байгаа юм бэ? Танай эхнэр чинь манай эмнэлгийн нүүр царай болсон. Харин юу яасан юм бэ? Харин нөгөө нэг мэс засалд орох гэсэн чинь мөнгө байхгүй. Тэгэхээр эдний рекламад нь тоглоно гэж тохирсон юм аа. 7 хоног болно за юу. Реклам. Тийм, миний харин 7 хоногийн дараа хүрээд ирээрэй за юу. Хоёулаа сайхан амьдрнаа хайраа. Үгүй юу? Ажил хүлээгээд байна. Нээрээ одоо мөнгө цас муутай. Ийм сайхан болж байгаа юм чи нилээн их мөнгө хэрэгтэй болоо байлгүй. За юу яа ингэж бодол зогсохоор нэг ханьдаа нэг хоол цай хийж авчиръя. Явах минь. Энэ өдрөөс хойш 7 хоногийн дараа. Байна уу? Гол сайхны мэс заслын эмнэлэг сонсож байна. Аа за та одоо яг хүрээд ирэхгүй юу? Ой уучлаарай. Ой эмэгтэй. Би танай үүдэн дээр 7 хонлоо. Би ханьтайгаа нэг уулзч болох уу болохгүй юу? Та чи одоо ямар ядаргаатай Хоол ундны мөнгө аваад тэгэл байхгүй. Үгүй эхнэр чинь ямар ч завгүй рекламын зурганд орж ийна гэж би Ядаж шийдвэр хоол юм нь оруул та нар. Мөнгө өгч гэхэд тэгэл уулзуулахгүй хайшаа би. Ямар ядаргаатай юм бэ? Эхнэр чинь завгүй байгаа гэж. За би танайхыг би хэлдэг газар нь хэлнэ за юу. Үгүй ээ. Бас энэ чинь бас хүний эрх гэж юм байдаг шүү. Та ямар аймар юм бэ? За удахгүй нэг минутын дараа уулзаарай за юу. Ямар хайшаа юм бэ чи. Дотор хоол унд идэж байгаа мөнгө өгч энэ тэр гээд хань ижилтэйгээ уулзаад гарын хоол ундаа өгөөд нэг уулзаад Хүүши. Яасан? Чи ч одоо ямар яргалтай их дуудуулдаг юм бэ? Би завгүй шүү дээ. Би рекламад тоглож байна. Ажилтай байна. Чи хөөе гэр орондоо харъя л даа хоёр. Юу гэр орондоо харих? Би тэр гэр хороололд чи очимооргүй байна за юу. Би сайхан амьдрмаар байна. Надад хоёр өрөө байр аваад өгч. Тэгвэл би очлоо. Тэр чи тэрийн гал голомт үз. Би одоо өөрчлөгдсөн. Би сайхан амьдрмаар байна за юу. Үгүй ядаж чи нэг унах унаа аваад ирэх юм бол би чамайг дагаад явна шүү дээ. Тэгэл байж байгаа царай зүсээ хар л даа чи. 7 хоногийн дотор ямар аймар хөгширсөн юм бэ? Чи үгээ бодож ирээрэй. Ер нь чи ийм байгаагүй шүү. Би Урд чи ямар байлаа? Урд нь их сайхан сэтгэлтэй одоо тэгэхээр тайш нэг нүүр ам би хаагаас асуусан шиг байгаа биз. Тэгэхээр чи арай ч чи айлгүй өөр болоод энэ ямар чиний сэтгэл зүрхийг засшаагүй үстэй чи. Би хааг чинь зассан байж болно. Тэгэхээр чи ийм л байсан штэ. Чи ийм байсан одоо яаж чадах юм? Одоо нэг өөр болсон хачин хачин зан гаргаад гэр орноо голоод тийм л муухай штэ чи. Байдгаараа л бай чи ийм байсан штэ. Чи ийм байсан одоо нэг ийм юу вэ чи? Үгүй чи Би байна. Үгүй чи Хайраа би байна. Үгүй тэгээд үгүй Энэ эмэгтэй энэ эмнэлгийн гоо сайхны эмч бас сэтгэл зүйн эмч юм бэ. Сайн байна уу та? Би юу л да танай эхнэрт зөвлөгөө өгсөн юм аа, амьдралын зөвлөгөө. Үгүй тэгээд чи чинь 7 хоног Тий. Баярлалаа миний дүү. Хоёр дадаж байгаа л хүсье. Тэгээд 7 хоног чи яаж Энэ эмчийн зөвлөгөөнд цуггүй юу? За. Тэгээ бас витамин, витамин тусал хийлгэлээ. Ёстой нэг 20 ортол юм ойлголоо. Уул нь сайхан болдго юм байна. Надад каталогуудыг үзүүлээд алийг сонгохыг гэж. Би нэг л зүйл надаас асуулаа. Таныг ингээд гоо сайхнаа хийлгэхэд нөхөр чинь зөвшөөрч байгаа юм уу гэв. Үгүй зөвшөөрөөгүй. Би хэлсэн. Зөв нөхөр ёстой дургүй байгаа. Тэгвэл гэд миний толгойг би нэг л зүйлийг ойлголоо. Би өөрчлөгдөд яах юм бэ? Тийм шүү дээ чи. Би чам дээр ингээд л ирсэн ш. Тийм шүү дээ ер нь ингээд анхна. Тий. Тийм биз дээ чи. Надад энэ хорвоо дээр чи минь байхад л болоо. Тэгэлгүй надаа ч гэсэн. Би ороод нэг гарын үсэг зурдаг юм бэ. Зурчаад гараад бушуухан харь. За тэгээ тэг. Чамдаа хайртай шүү. Хурдлаарай. Ээ миний ханыг миний нүдээр хардаг ч болоосай. Хорвоогийн зовлон жаргалыг хоёулаа хамт туулнаа. Замд нь юу ч тохиолдсон анхны хайр, анхны харц, анхны сэтгэл хэвээрээ шүү гэдгийг чи минь нотлолоо. Би чамайгаа насан туршдаа анх яаж хайрласан тэрэн шигээ хайрлаад дуустаа ханиа.